말이야, 왁자흥. өглөө болов. Бөөбигийн гэрээс чимээ гараад байх чинь. Аа, сэрүүлэгний дуу байсан байна. Гэтэл Бөөби хээри хоёр унтсаар л байна. Өглөөнөөс аваад юу? Хэри, сэрэрээ! Би аль хэдийн сэрчсэн. Өнөөдөр зугаалгаараа явах ёстой шүү дээ. Хожигдчихлоо. Бүгд хүлээж байгаа. Оо, тийш дээ. Яагаад ингэж хоцроо вэ? Хоочлоорой. Унтчихж. Зургийн аппарат авчирсан уу? Нэрэ, яарч гараад мартчихж. Уучлаарай. Одоохон буцаад ирье. Болгоомжтой, алтарчгүй. Ерөөсөн би төрүүлж яваад хоолоо бэлдэж байна. Тэх үү? Би хамт яваад Рупид туслая. За тэгээ. Бөөби гэргээр бид нэр хамт очий. Рупи, Руди хоёр хоолоо бэлдэж байхаар төрүүлээд явлаа. Хаан тавлаа. Бөөми тэнийг байна. Наати. Ингээд авчихлаа. Бөөби, зүгээр үү? Гайгүй. Бөөби! Хөөрхи Бөөби хөлөө гинтэж шиг боллоо. Бөөби ирчихээ цаг болчихлоо доо. Яасан бэ? Яагаад ганцаараа байгаа? Бөөби гинтчихлээ. Яагаад? Зургийн аппаратаа хайж байгаад унаад хөлөө гинтэжлээ. Одоо яана? А, тийм. Бөөби! Аа, эргээд ирв. Бид гисэн ирлээ. Хөлөө гимтэж гисэн гэсэн үү? Их гимтсэн үү? Харин тийм ээ, явж чадахгүй юм шиг байна. Та нар зугаалгандаа явдаа. Тийм юм гэж юу ах вэ? Би имжлээд өгье. Чи юу? Эдгийг ачаар хөл оваа дээрд чихлэх шүү. Тэгэл алхахад хэцүү байна. Тэгж байх гэж бодоод бэлдээд ирсэн зүйл байгаа. Энэ машиныг унаад явахаар чи алхах хэрэггүй болно. Бүгдэд нь баярлаа. А, хөдөлцгөөй. Машин зогчихлоо. Эди, зүгээр үү? Мэдээж зүгээрээ. Эвдэр чигсэн бололтой. Нэг, хоёр, гурав. Нэг, хоёр, гурав. Нэг, хоёр, гурав. Хараад нь хараад ирэхэн. Машин өнхөрч байна. Бүгдээ хондороо. Яна! Хач гэж байна. Ахиныг тоцоох шийдэл зогсоох хэрэгтэй. Нааш ирж байна. Гухтараа. Юу болов? Болгоомжтой. Илүү хурдан яваарай. Ороорой. Бүгд илүү хурдан. Ирцгээв үү? Зугаалхаар тохирсон газраан ирж эхлээ. Хоол хийгээд яг дуусч байлаа. Та нар тааруулж ирлээ шүү. Хоолтай мантай. Гэж сүлсэж байна шүү. Баярлаа. Бөх! Үнэхэр амттай байна шүү. Би ч гэсэн идэлтэй. Ирцгээн ярай. Би бас. Ямар гоё амттай юм бэ? Нааш ирж яхуд идэлтчихсэн бололтой. Чи худлаа, байшинсан биш үү? Үгүй, түрүүн жигнээсөө өвдсөн. Та нарыг тэгжээ хооронд кран бүх жигнэгийг идчихлээ. Хэцүүхэн явж ирсэн чи бүгд эсэн мэнд байгаа нь сайн юм боллоо. Цагийг зугаатай өнгөрүүлээрэ. Уу!
дэм. Хоёр. Манамд эндүү их болохоор замч сай харагдахгүй байна. Гэхдээ л үнэхээр гайхалтай хоорой. Ямар гоё мөөгүй. Бүх тийм байш шүү. Мөөг дүрж болохгүй шүү. Эм бэ. Мөөг ярьж байна. Хоёрлог гоё зооч хэлчихсэн байна. Тийм үү? Аа юу? Болгоод өгье. Юу би зүгтэгээрээ. Тонтона хурдхан шиг энэ шин дээрээ мөөгнүүдийг зогсоогооч те. Энэ хойд ичид нөлөөлөхгүй. Юуг нэ? Сүрөсө инки. Боби! Та нар хурдхан зүгта болохгүй. Болохгүй. Эднийг зогсоё. Одсон байгаа. Явцгаая. Ганцаархна аимшиггүйгээр биднийг зогсоох гинэ. Та нар миний хамгийн дуртай зүйлийг мэдэх үү? Тэр бол бүгдээ хоол. Бүгдээ хоол. Аа, тийм үү. Тэгвэл миний хамгийн дуртай зүйл бол баавгай махтай хоол. Зүг зүхэн би. Зүгтөрөө. Баавгай мах. Баавгай мах. Баавгай мах. Тэр дөхөө хуваад орцгой. Бүби! Энд үн шимүү. Хортон хоогдараа. Бараараа. Бараараа. Тогайгүй баха. Аюулгүй болсон нь ашгүй дээ. Миний найзууд энд яах гэж ирсэн? Нарны модны жимшиг авахар ирсэн юм аа. Нарны модны жимшиг нэ? Энэ муу санаутыг тэр чинь бидний хамгаалдаг эрдэнэ шиг. Үлэгээрээ! Манай нэг найз ид шидэнд автаад хуучин хивэнд нь оруулахад тэр жимс заавал хэрэгтэй болоод бидэнд туслаач тээ. Найз чинь шидэнд автаа жимс хэрэгтэй болсон гинэ. Туслаач гинэ. Найзтай туслахаар аюулыг сөрөн ирсэн учраас хэр сэтгэлийг бодоод онцгой жимсийг авах боломж олгоё. Газарчлаа дөг. Бүгдээрээ намайг дагаад яваарай. Найзууд маань ийхүү нарны модыг оллоо. Би буцлаа. Одоо өөрсдөө мэдээд хийцгээ. Баярлаа. Гэхдээ яаж тийшээ хүрэх үү? Өндөр юм байна. Харъя да. Болохгүй. Аюултай бараараа. Би чинь нисдэг шүү дээ. Алгаанчтай хэрэг. Энэ зэрэгч гайгүй. Олон ийшээ шидвэл би жимсэг татаж болохоор болгоё. Ааха. За, хаваарай. Болчихлоо. Одоо татаарай. Нэг. Хоёр. Хөтөж гин. Цага, нүүдий яаж байна? Ингээд тойроод ирэхшээр л байна. Нүүдийг хуучин хэвэнд нь яг оруулж чадна биз? Яа, болчихлоо. Уугаад үз. Энэ удаад яг болно. Хуучин хэвэнд орчихлоо. Одоо нүүдийг ээлж үз. Түр зогсоорой. Аз тэргэн цуухуу. Тийм ээ. Гэхдээ тасалбарын мөнгө байхгүй болохоор оронд нь энэ жүүсийг өгье. Уг нь тасалбараар суулгадаг юм. Гэхдээ ганцхан удаа харж үзье. Юу болсон бэ? Дүүди, уцаад эвэндээ орчихлоо. Юу гинэ? Ямар нэгэн зүйл болоо юу? Үгүй. Ашгүй дээ. Тунтуна. Дүүди хэвэнд нь оруулж өгсөнд баярлалаа. Өө зүгээрээ. Аа? Энийг овод миний хийснээр хамгийн сүүлийн үеийн цаг болно. Юу? Бэгүй. Аа, хаач гэж байна чи? Сүүлийн үеийн цаг болно гэж хэлээд байхад чинь. Найзууд маань ч одоо амрах хэрэгтэй. Уу! Уу!
гүнээс гүн ойн гүнд шидэтэн лөө тун тун амьдрин суудаг байжээ. Болчхолоо, ингэж нэг юм хийх гэж. Ингэж сэжигтэй байна даа. Санаа битгий зав. Энэ эмийг уувал хамгийн сүүлийн үеийн цаг болж ховирх болно. Заавал уух юм уу? Над итгээд уугаад үзье. За яхав. Юуэ? Чи болчхолоо шүтээ. Сони юм да? Аа, үүлэн модны навчиг дутааж хач. Зүйлийг мартахтай яадаг юм бэ? Одоохон ахаад хийгээд өгье. Гүрэн уухгүй байх үес юм. Яа, энийг нэмээд. Тунтуна! Тийм бэ? Бид зогсож байгаа юм. Аа, та нар уу? Одоо тгшөө орцгоо, орцгоо. Яг одоо цугтай. Чага, хаачих гэж байна. Бүдлгүй имийг хэн ахиж ууна гэж бодов? Юугсуугүй. Юу ч бишээ. Доо тогш орцгоё. Түр хүлээж уугаарай. Доохон дууслаа. А доохон. Юу хийж байгаа? Аа. Шилтэм хийж байна. Шилтэм хий. Дуусчглаа. Энийг түрүүний цагт дуулгаад хамгийн сүүлийн үеийн цаг болгож өгөх юм. Цага. Ийм ахад хийж эхлэ. Ирээд уу. Энэ удаа зөв хийсэн. Гарч ирэхгүй нэ. Тунтуна, би аваа чадуугүй. Аа, за баярлаа. Энийг уулахад л болно. Ойлголоо. Бүгди, чи чадах юм уу? Чадна. Цага. Цага, гараа дэр. Хөө! Яасан ч гарахгүй. Аа, тэнд байна. Тагун олчглаа. Зочоочлоо штэ. Энийг уучих. Тун туны хийсэн юм. Гүн уугаад ийм болчихсан байгаад ахад уу гинэ? Уухгүй. Уухгүй. Ахад хийсэн болохоор уугаад үз. Хм. Тэгвэл чи ихлэд уугаад үз. Би ууж болохгүй. Уувал эмтэрэн. Ороо уухгүй ч ягаад та дуулах гээд байгаа. Хм. За яхав. Би ихлэд ууй. Бүгди уулгаж чадсан болов? Харин. Юу гал тэрэг вэ? Тийм. Гал тэрэгэнд суухан байна уу? Суулгах цайгүй юм байна. Бүгди юу болчих чи энэ вэ? Тэгвэл хөдөллөө. Аа, эргэд ирчих үү? Дүүди ягаад тийм болчихов? Шид тиймиг уугаад гал тэрэг болчихсон. Дүүди ичидэн давчихаж. Яана? Хэрнэ? Бүгдээрээ цай тавиарай. Гури гури тонтог, галт тэрэгний зам үүсээрэй. Галт тэрэгний зам үүсч байна. Янцтай би бол дэлхийн хамгийн мундаг рүүди галт тэрэг байна. Айх зүйл гохтоос байхгүй. Одоо яавал дэрвээ? Юуны өмнө гэрд орцгой. Галт тэрэг болж ховирсан бол? Яадаг гинэ? Ойн гүний агуудах нарны модны чимс байх хэрэгтэй юм байна. Чимсийн тастаад авчирхад л болно үсттэй. Гэхдээ тэр агуу эргэн торон маш аюултай. Би яваад дэрий. Би ч бас явна. Зөвхөн та хэдийг явуул боломжгүй. Би бас явна. Би ч гэсэн хийч бас. Хэрвээ та нар ингэж бодож байгаа бол би ч гэсэн хамт явъя. Найзууд бүгдээрээ ойн гүн рүү явцгаа. Боломжтой яваад ирчих хэрэгрээ. За. Тага. Рүүдийг сайн харж гоорой. Ямар хадлын явдал хүлээж байгаа юм бэ? Рүүдийг энэ зүуд.
Сайн уу? Найзууд маань эрдчихэж байна. Сайн уу? Ямар нэгэн зүйл болоо юу? Эди өнөөдөр шин бүтээлээ үзүүлнэ гэсэн штэ. Шин бүтээл гинэ. Эди доктрийн бүтээлийг танилцуулах арга хэмжээг сурулж илж байгаа. Пентист гүлж байна. Доктор, өнөөдөр танилцуулах бүтээлийнхээ талаар дурдаж. Бүгдийг хийгч роботыг танилцуулна. Та бүхэн харуулъя. Тэр бүгдийг хийгч робот юм уу? Эмээ, хадагтай Руби, асаасан уу? Айлглаа. Цэвэрлэгээ хийхээс эхлэе. Робот цэвэрлэгээ хийж байна. Гайхалтай юм аа. Энэ үгээр ч зогсохгүй шүү. Роботын өөр чадварыг харуулна уу? Адагтай Руби. Энэ удаад хөгжим таглана. Үнэхээр хөгжим таглаж байна. Таны бүжгэн дүрж болох уу? Юу? Хин доктор Эдигийн нэрийг хүндэтгэлгүй дууддаг байна. Эди доктор. Ашууныг сэрлээ. Та нар ирчгээе юу? Эди доктор гэж юу ярьсан бэ? Аа, тэр үү. Зүгээр л зүуд зүудэлсэн байлгүй дээ. Зүуд үү? Зүуд гэж юу юм бэ? Тэр үү. Өндөнгөө төсөөлөн бодохыг хэлдгийм байхгүй юу? Харин робот зүү зүүлэх боломжгүй. Эди, нөгөө шинээр хийсэн зүйлээ харуулахгүй мө? Оо, нэрээ тийм штэ. Арда, тэнгэр од нисэх төхөөрөмж. Нисэх ээ? Далавчгүй ээж үү? Далавчаар нисэх юм биш ээ. Энийг Руди зориулж хийсэн юм баггүй юу? Надад зориулж юу? Тийм ээ. За, үзүүлэх тоглолт эхэллээ. Слэ? Үнэхээр нисэнэ гэж юу? Мэдээж шүү дээ. Энийг дарвал нисэн. Болчлоо. Энэ чин үүлэн дээр байна. Тэр чин чи хин бэ? Чи хин бэ? Би буулалаа хаан байна. Харин чи хин бэ? Намайг Руди гэдэг. Зүгтараа. Бүгдэлтэй юм аа. Би ч гэсэн хийгээд үзье. Бид хий дагаад бай. Руди хааж чуу. Үнэхээр хөвчөлтэй байна шүү. Бид бол Руди. Руди. Парара. Суудагчлаа. Руди. Руди. Нүдөө нээлээ. Руди зүгээр үү? Хаан байна. Чиний гэрт байна? Буулала хаан юу болсон бэ? Буулала хаан гинэ? Руди зүудэсэн бололтой. Зүудэ? Робот зүудлэг хөчргүү дээ. Таны юм аа. Руди хэвдээ тэгтээ. Уулын дээр хөвчөлтөө байсан да. Руди зүудэлсэн болов? Эсвэл жинхнээсээ үүлэн дээр Буллала хаан амьдрдгийм болов? Чаргаар уралцнаа. Поророба түүний найзууд чаргаар гулгах тэмцээн зохиохоор бүгд цуглац хаажээ.
Эхний баг нь Пророро ба Крон. Хоёр дахь баг нь Пүби ба Хэри. Сүүлийн баг нь Эди ба Руди байлаа. Шилдэг нь байх болно. Ээж хэлсэн. Сүүгчээр Рупи ба Петинер байна. Бүгдээрээ бэлэн үү? Бэлэн! Хэд? Бүтлөөд. Бид нэр нэгт явж байна. Дуруулаад явж бай. Юу? Тэгсэн чигсэн бид хоёрт явж байна. Одоо гуравт боллоо. Бид чигсэн явлаа. Буцаад явчихлаа шүү дээ. Бүби, чамайг тур гэж хилээд байгаа ч тэгхээс. Бараг ирчлээ. Дөрүүлчлээ. Дургуу урчлээ. Бид хоёрт орчлоо. Шагнал гардуулах үйл ажиллагаа эхэллээ. Пророро Крон хоёрыг нэгт орж, хоёр дугаар байранд Эди Руди хоёр, харин гурав дугаар байранд Пүби Хэри хоёр орсон байна. Пророро Крон, баяр хүргэе. Баярлаа. Эди Руди, баяр хүргэе. Баярлаа. Пүби Хэри, баяр хүргэе. Баярлаа. Баярлаа. За, одоо дурсгалын зэрэг авъя. Энийн цэглээрээ. Ачих гэж байхад адс дутчлаа. Адс дутдаг ууш нь чадвар дутсан байхгүй юу? Юу гинэ? Ямар тач манаа баг хоц юм чинь. Пророро, Эди, хэрэлтгээ болохгүй юм уу? Пророро, маргааш ахаад нэг уралдах уу? Изээч явах вэ? Ингээд Пророро Крон хоёр ахин уралдахаар тохиролцсон. Шүн боллоо. Гэтэл Эдигийн гэрээс чимээ гарч байх юм. Энийг хараад бүгд ангаах болно да. Өглөө боллоо. Пророро ба найзууд уралдаан эхлэх уулан дээр бүгд цугласан байна. Эди одоо хүртэл алга байна. Ожигдохоос айгаад ирээгүй ололтой. Үгүй шүү. Өдөхгүй та нар гайхалтай зүйл харах болноо. Би хүчит чарах хийгээд ирлээ. Өчигдөрч гсэн онгирч байсан биз дээ. Тэгэд аз дутсан юм чинь. Хурдхан шиг тэмцээний эхлүүлэх нь зөв бол л даа. Тэгээ. Тэмцээний эхэллээ. Эхлээрээ. Эди төрүүлж яв. Харин одоо Пророро төрүүлчих лээ. Яваад! Чаг нэрлээ дээ. Харсан уу? Эди, уртга хар. Бид яллаа. Эди. Санаа битгий зовоо. Энийг тооцоолсон байгаа. Нэрээ юу? Мэдээч шүү дээ. Эди маань үнэхээр л гайхалтай чарга бүтээжээ. Юу тач эсминд эргэж ирэх хэрэгтэй шин дээ. Кроны сонирхолтой аялал 2. Гагун, сайн байцгаана уу? Бүби байна. Бүгчи удаа уншиж өгсөн номоо үргэлжлүүлэн уншиж өгье.
Уаг мэлхий дуулна. Хуач бир гурав. Чи хэмбэ? Энд яаж ирсэн? Юу гэж байна? Зүгтээд. Кури кури тон тон кури кури тон тон кури кури тон тон. Орчлог дараа. Айхгүйгээр над руу дайрна гинэ. Кура. А? Наад хүүхдээ тавь. Миний найзыг барьж явчаад одоо кроникүрдэл чамайг хизээч уучлахгүй. Миний найзыг барьсан гинүү? Юуг нь ойлгохгүй байгаа юм бэ? Хэти. Энд яах гэж ирсэн юм бэ? Руби минь. Чамайг баригдаад явсныг сонсоод тусалхаар ирлээ. Юу? Би баригдаагүй штэ. Юу? Энэ хавд дөөрөд явж байтал тунтун надад тусалсан байхгүй юу? Баярландаа тунтунд дуу зааж өгч байла. Тийм үү? Ийм зүйл. Юу гэв? Тунтун, би буруу ойлгочихсон байна. Танаас уучлалт хүсье. Тэгвэл чи энд яах гэж ирсэн? Крон тунтунд паророг эдгэх им олохоор ирснэ хэлэв. Найдстай туслахын төлөө ирсэн хэрэг үү? Кроон! За яах вэ? Найзуудтай туслахаар ирсэн учраас та хоёрыг хоёуланг нь өршөөй. Кроон! Кроон! За, ийм болохоор ирсэн гэвч дээ. Кроон! Кроон! Түр хүлээгээрэй. Хаан тавьчихлаа байз. Тэн тэн байна. Нуугдаж байгааг чи харсан шүү. Хурдан гараа дэр. Гараа дэр гэсэн шүү. Чи хэн болоод миний ордонд нууцаар орж ирээд зүгтэж байна? Аа, тэр үү? Энэ шидтэн Рубиг баригдаад явсан гэж хэлсэн. Юу гэнэ? Кран! Тэр та! Кран! Кран! Кран, би байна! Кран! Кран! Дахиж уулзсандаа баяртай байна! Кран! Эмээ олсон уу? Энэ эмээ хэлж байна уу? Хана найз энэ эмийг уувал эдгэх болно. За юу? Баярлаа. Зүгээрээ. Их баярлаа. Бас баяртай. Сайн яваарай. Бид нэр ч гэсэн явлаа. Баяртай. За. Би ч гэсэн явж болох уу? Чамд хийх ажил байгаа. Хийх ажлаа? Крон тун туний өгсөн эмийг аван үүлнээс бүүн гэртээ ирлээ. Энд тэгэд шидэт юм гэж юу? Алив угаатгая. Тэр харид чигтэй. Юрөөсөө өвдөхгүй байна гэж. Тэри, Крон, баярлаа. Кран, кран. Харин шидтэн ээди яасан бол? Ваг, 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 мэс. Үлээ гэж бай. Төрөн Руби ингэж дуулахгүй байсан да. Ахиад эхэл. Хурдан. Би сайн дуул чаддгүй юм уу? Тэгвэл төрөөнийг шиг хөдлөж чадахгүй болох уу? Үгүй ээ, ахаа дуулъя. Өөдгүй санаад шидтэн ээдийн үргэлжлүүлэн дуулсаар байлаа. Амаа бүгдийн уншаа дууслаа. Ром болон Хэри өвдсөн найз Парородоо тусалсан шиг та бүхэн ч бас найзуудаа туслана үздэ. Эцэг найзуудаа дараа дахин уулзцагаая. Баяртай.